Байна уу? За баярлалаа. Хуулийн төслийг бүхэлд нь дэмжиж байгаа чухал хэрэгтэй заалтууд гэдэг ойлгож байгаа нь хоёр асуулт, хоёр санал байна. Нэгдүгüүрт энэ манай нөхцөлд энэ 20% арай бага биш үү гэж нэг асуулт байна. Бусад улс орнуудын хувьд 20% бол маш өндөр басгал доо том банктай дөрмийн сам өндөртэй учраас. Манайх ч бол бас л багц дөрмийн самтай ихтгэл банк штэ тийм ээ. Эн дээр санал бодол ямар байгаа юм бэ? Манай нөхцөлийг таарж ийн гэж үзэж байна уу? За хоёрт энэ бид нар ч одоо ковидод нэрвэгдээд за дараагийн 2 3 жил бол ер нь энэ ковидын үр дагаврыг амссаар агаал дуусах байх л да. Эдийн засаг өөрөө хүнд замаар туулна дараагийн 2 3 магадгүй 4 жил ч байдаг юм. Энэ хугацаанд ийм том хэмжээний өөрчлөлт хийх банкны салбараас гадна бусад салбаруудаа сөрөг эрг ямар үр дагаврууд авчирна гэж тооцож байна. Цаг хугацааны хувьд яг тарж гинөө болж гинөө гэж хоёр дахь асуулт. За нэг санал байна, хоёр санал байна. Энэ баяж та хувьцаа эзэмшигчдийг, өмчлөгчдийг олон болгох нь сайн талтай, муу талтай. Сайн тал нь бол бид нэр яриа л энэ тийм ээ. А муу тал нь юу гэхээр энэ өмчлөгч хоёр сална. Тэгэд салхахлаар дунд нь юу гарч ирэх вэ? Хөлсний менежерүүд гарч ирнэ. Хөлсний менежерүүдийн сайн тал байдаг боловч бас муу тал бий. Богино хугацааны стратеги тактикаар ажиллана. Урт хугацааны хөгжлийн бодлогын асуудлуудыг бол үндсэндээ хаягдуулна. Энэ дээр нэг бодож санаж байгаа юм байвал та нар нэг хэлээрэй. За хоёр дахь санал бол энэ. За яг одоогийн байдлаар манад зүгээр тооцоогийн та нар гаргасан байх л да. Ингээд банкуудын 20-20% гээд үлдснээ хөрөнгийн бирж дээр гаргана гэхэлэр Монголын нөхцөлд ер нь энэ банкуудын хувьцааг авч чадах одоо тайлагнаад татвараа төлцсөн мөнгөтэй хүмүүс цөөхөл байгаа. Гаднаас хөрөнгө оруулж ирэх байх. За Мөнх-Оргил шүүнийг байна. Энэ гаднаас орж ирэх магадгүй шүү дээ. Гаднаас орж ирж болзошгүй хөрөнгийн их үсрийг бид нэр яаж баталгаажуулах вэ? Яаж бид нар цэвэрхэн татвараа төлцсөн ямар нэгэн буруу зүйл юмтай холбогдоогүй мөнгө энэ Монгол улсын банкнд орж иж сууршиж гин гэдгийг баталгаажуулах вэ? Энийг сан анхаараараа, энэ аюул болно шүү. Нөгөө банкныхаа хувьцаа эзэмшигчдийг олон болгож засаглалын сайжруулах гэж байна гэдэг сайн талын бас нэг аюултай юм. Их үсэр нь ойлгохдохгүй бохир их үсэртэй мөнгө Монголд ороод ирэх үедээ энэ дээр одоо Монгол банк асар их хариуцлага санхүүгийн зохицуулахаараа хоёр асар том хариуцлага хүлэн штэ тийм ээ. Энэ хоёрыг л одоо санал болгож хэлж байгаа маа. Хоёр асуулт нь бол тэр ковид 20% хоёрын хэмжээ. Баярлалаа. За логцрын ерхлэгч асуулт. 83. Өнхөрөл гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ энэ 2008 оны санхүүгийн эдийн засгийн хямралаас хойш томоохон энэ улсууд болон энэ улс орнууд бол өөрийн энэ санхүүгийн зах зээлээ яаж одоо доктортой байлгах вэ гэдэг дээр нэлээд судалгаа шинжилгээгээд ямар ч байсан энэ хувийн эзэмшлийн төвлөрлийг бууруулах нь бол хамгийн ер нь бол зөв гарц байна гэдгээр яваад ингээ ирсэн байгаа. За тэгээд өндөр хөгжилтэй улсуудад бол нэлээд тийм хатуу одоо лимитүүд байгаа. Одоо жишээлбэл Солонгост 10% гэдэг юм ингээд сайн нэг жишээгээр. За Монгол шиг ийм одоо жижиг улс эдийн засаг ч юм уу. За ийм банкны салбарын төвлөрсөн улсуудын жишээ юу байна гэдээ бас нэлээд судалсан. Тэгээд за Монголоос жилдүү бас хөгжил өндөртэй одоо ийм улсуудад бол 30 гэж бас тоонууд бас байгаа. 30% гэх лимит. А ер нь бол энэ 20% бол энэ дундаж юм байна гэдгээрээ энэ 20%-ийг бол оруулж ирсэн. Ер нь бол дундаж гэдгээрээ. За ковидын үед бол мэдээж гадны хөрөнгө оруулалт бол бас Монгол руу орж ирэх гадны хөрөнгө оруулалт маш бас багассан байгаа. А хоёрдугаар нь бол ийм эдийн засаг ковидын үед байхад бол бүх бизнесийн үнц нь бол бас багаар үнэлэгдэж байгаа. Тэр утгаараа одоо энэ өөрийн хөрөнгөний буюу дөрмийн сангийн хувьц нэгж хувьцааны үн ямар байх вэ гэдгийг бол мэдээж их түүхтэй гарч ирнэ. Хоёрдугаар нь хөрөнгөний зах зээлээ гарч ирээд яг тэрийг авах хөрөнгө оруулагч нь өөрөө энийг яг зөв үнэ байна гэдгээр нь бас ихтгэл үнэмшлээ байх үднээсээ нилээ их бэлтгэл ажил хийх шаардлагатай байгаа учраас одоо энэ 22 оны 6 дугаар сарын 30 гэхэд бол хөрөнгийн мэрж дээр нээлттэй үртгэгдээд тэр үлтэл бол одоо нэг жил гарын хугацаанд бол үн цэн нь бол яг зах зээлийн үн цэн бол болж тогтох байхаа гэж харж байгаа. За манай банкны системийн өөрөө өрөнгийн нийт хэмжээ бол бараг 3 их найдаар хэмжигдэж байгаа учраас за энэний бараг 80 гаруй хувь нь ингээд
хөрөнгө оруулалтаар татагдах гэдгээрээ бол их томоохон хөрөнгө оруулалт юм л гадны болон дотоодын хөрөнгө оруулагчтай асуудал гарч ирэхээр байгаа. А өвшө За одоо жаргалмагш бас. Бадарчин жаргалмагш шүү.